оринда хайртай морой дээдэлсэн моритон монголчуудын мөнхийн амг шил болсон морой амьдсан монгол заяа нэвтрүүлгийн цагаан сарын баярт зориулсан тусгай дугаард монгол улсын тод мандаа уяач монгол улсын гавьяат малчин дамб даржагийн онон өргөцс юм. Онон тод мандаагийн туулсан амьдрал хийгээд түүний ажилчин хичээнгүй зан нь их амжилтын эзэн болоход жигүүр болсон тухайг үзэгч танд хүргэхээр бэлтгэлээ. Адуунд хайртай адууга дээдэлсний их буян үн мөнхөд үеийн үед ивэж явдгийн нэгэн гэрч энэ буюу